За нааш ой. Дээшээ суу миний дөө. Бэлгээ юу чи авсан юм. Ахдаа юу ч бэлгээ өгч яг энэ дотор гэхдээ яхаа бээлий ч хийж магадгүй, малгай ч хийж магадгүй хаа. Үгүй дулаан л явбал тэгэл болно шүү дээ яхаа. Та би Би бол авсан юм чи. Хэзээ ч тийм дахиж хэзээ ч тийм тэнэг хийхгүй. Одоо энэ хадаа дахиж хэзээ ч хийхгүй. Дахиж хэзээ ч тийм хийхгүй. Дараа чи киноны үгсэж яах вэ? Одоо өгөхгүй кинонд Киноны өгч. Өгсөн өгсөн өгсөн. Бүгдэнд нь л өгсөн. Долоон ахтай хэн бүгдэнд нь өглөг байх вэ? Тухайн үедээ юу алан шүү гэжсэн. Тэгээ маргааш нь өмссөн тэгэл ийм л болсон да. Үгүй угаасаа бүгд л өмссөн л дөө. <laughs> Өмссөн өмс. Тэр бол яг хоо одоо бол нөгөө ноолуур дотор бол одоо бол тайлцсан байгаа. Тийм тайлцсан. Нимгэн лүүгээ орсон баг. Би нэг ийм команд өгсөн. Одоо тайлаа, одоо болцоо, нимгэн рүүгээ орчлоо тий. Тайлчгаа. Дараа үл би гарга цаг хэлнэ гэд Facebook-ээр тэгээд нэг жижигхэн мааз явсан. Тэгээд яг хоо энэ бол зүгээр л бас нэг ийм нэг хүний дүү байна бас нэг ийм өдмөр зан гардаг шүү дээ тий. Нэг тиймэрхүү л процесс болсон. Байхгүй ерөнхийдөө бол тиймэрхүү ийм өдөн хатгалууд чинь ингээ гэнэт гэнэт орж ирдэг байхгүй тий. Гэнэт шидэл гэнэт түнс ийм төлөвлөсөн юм бол байдаггүй. Ерөнхийдөө бол тэгэл говийн хажуугаар явж байгаа өө нэрээ нэг юм өгчөөд яг угаал ороод авдаг ч юм уу тий. Тэр чинь нэг ийм тухайн процесстой ингээд тухайн үедээ л ингээл гарч ирэхээр л жоохон өдмөр санагддаг шүү дээ. Тэгээд яг бас жоохон заримдаа ихтэй дэж магадгүй санагддаг. Тэгээ яг тэгэхээр заримдаа жоохон холдуулаад за яах ингээл гац гац гой гой санаа орж ирнэ үе үе. Аа тайлцсан байгаас тэ. Байхгүй. Өгсөн. Тэгээ өмссөн. Өвлжөнгөө өмслөө. Сайхан дулаахан байсан. А гэхдээ сая өчигдөр байлуу, уржигдөр байлуу айгу олон юм ярьсан. Тэгээд бас өөрөө ингээд далдганаад байт. Өнөөдөр бид нар яг хариуг нь өгөх гэж байгаа. Чимээгүй байгаарай. Бүр нимгээл өмдтэй байгаа. Тэрийг би авахгүй. Авахгүй. Ер нь одоо ер бол яг нөгөө дагагчаа ихэсгэх л зорилготой л ажилласан гэж би хараад байгаа шүү дээ. Тэрэн дээр нь би ямар нэгэн тайлбар майлбар юм хийгээгүй яг тэгээд өрхийд энэ бага дагагчтай хүмүүс чинь тэгээд дагагчаа ихэсгэх зорилготой л тийм байсан баг. Би нэг юм хэлдэггүй шүү дээ одоо шүү дээ. Тэ. Нас чинь залуу байна. Цус чинь шингэн байна тэ. Тэгээд одоо гүйцээд ирээрэй л гэж хэлье дээ. Байтайхан байгаараа одоо ирээ. Чамаас хойш ийм асуултанд хариулж зогсож шүү би. <laughs> Баярлалаа. Дотор өмдөө тайлсаа. Чи одоо удахгүй дотор өмдөө тайлсан ах нар яг яаж хариу авдаг нь одоо чи удахгүй харна заяа. Улаан хивсэн дээр байж ахад нь хараарай заяа. Бичээрэй заяа. Энүүхэндээ гэж хэлэхэд биччихээрэй. <laughs> Өгсөө. Тэр чи яг миний тэрсээ дээр өгсөн л доо. Яг намараа миний тэрсээ дээр чи намар бол намар өгсөн. Гэтэ дүүгийнхээ өгсөн дотор өмдөр бол гангарсан гангарсан. Гангарах юу ах вэ? Тэрүүгээр гангарна гэж юу бай. Зүгээр дулаахан л байсан. Тий. Нөгөө одоо сюрпризээ тавьчих. Тэгээд дахиад чи нэг тэгээд үзээрэй өнөөдөр харъя. Харъя. Тий. Өмдлийн дотор өмдөө тайлсан шүү дээ одоо. Тайлцсан байгаа үстэй. Өгсөн өгсөн ялч өгсөн ш нэг нэг юм өссөн. Тэгээ би нэг ч удаа өмсөөгүй. Үгүй яах вэ тэгээд энэ үл даарахгүй байгаа юм чи. Худлаа худлаа тэгээд гэрт байгаа. Яг шинээр хадгалсан байгаа. За яг ах нар тэгээд удахгүй хариуг нь барина. Дотор өмдөө тайлсан уу? Тайлаагүй. Өнөөдөр арай нэмхэн дотор өмдөө өмссөн. Өгсөн юм уу? Тийм шүү дээ, өгсөн шүү дээ. Тэгээд тэр нь өмссөн өмссөн. Яг эдгээр 9 үеэр бас зөндөө хэрэг болсон. Чи бид нарыг их л явуулж байгаа даа. За яах вэ? Тэгээд удахгүй тодорхой болох үсттэй.